За, hello guys, энэ бичлэгээр чиний garden сонирхъя, чиний аккаунтыг сонирхъя. Эхэлж байна. За, энэ Grow Garden. За, тэгээд update гарах гээд байгаа шиг байна. 2 өдөр 8 цагийн дараа. Update гарах чинь гутан юм сэний тий. Ямар update юм бол? За, тэр яг уу. За, нэг иймэрхүү аккаунтаар ороод ирсэн байна. За, 500 саятай. За, энэ fruit-үүдийн за байж эхлээд лээ юу шалгаат. Цүнхэн юу гэж шалгаат. Жимс мимсийн тий. За, иймэрхүү оо Candy Blossom тий. Nice ой. За, яаж авсан бол Candy Blossom харагдахгүй л энэ да. Бас сони тий. Бас сони. За, энэ яг иймэрхүү юм байна. За, эхлээд үнэн үнийг хараа явчих гэл сайхан. Гэл сайхан үнийг хараад яваад бай. За, энэ хэдийн. За, энэ бол нэг ч үн хүрэхгүй л байх л та. Юу ч байхгүй ямар ч тийм аура хэдэр байхгүй, юу ч байхгүй. 2 сая гинэ. Гэтэл дангаараа л 2 сая гэхэд бас амар шүү дээ. Энэ бас арай шүү нэрээ. Дангаараа 2 сая шүү дээ. За, what the fuck юу вэ? Ямар том sunflower вэ? 19 сая. Үүс. Lilac moon melon. Йоо ёо ямар аллаа. Ямар ч том юм бэ бүр. Алах нь бүр. За, энэ ч угаасаа нэг хүн хүрэхгүй л дээ. За, no way. Grape байна, mango. За, нэг олигтой юм байна баг. За, нэг үзэж gold. Ай биш ээ. Хүн дээр нь гифтлэхгүй шүү. Шород how much this worth? 90 92 сая. Йоо, бүр гацж байна бүр. Слээрээ юу. За, одоо идлээ. Шууд garden руу нэчээ заяа. Йоо, бүр гацаад шүү. За, гаднаас нь харахад бол moon blossom байна, mushroom байна. За, тэгээд томсгоогүй байна. За, тэгээд нэг хэдэн dragon fruit-тэй. Йой, guys, бүр лагтчлөө. Бүр йой. Тэгээд манго нартай, тэгээд дундуур нэг жижиг жижиг жимснүүд байна. Тэгээд энэ талаар бол moon melon-ууд байна. Тэгээд grape ус үзэн байна. Тэгээд энэ талаар бол даван moon melon-ууд. За, тэгээд энэ дээр урдуур нь хөргө цэцэгнүүд тавьсан байна. Lilac гэдэргээ те. Энэ юм уу? Энэ яг юу вэ? Beanstalk? Огоо, sunflower тийм биш үү? Сэн sunflower-ыг би хүнээс авсан гэж бодсон. Тэр дээр нэс би хараагүй юм байна л да. Тэгээд чимэглэл гээл нь ордог үүдэн дээр нэг иймэрхүү юмнуудтай. Тэгээд оронгуут энэ дээр нэг юм шөнгийн мод юмтай. Гэтэ бараг өөр байх юм шүү дээ. Том болгоогүй юм байна. Garden хоёр жишээ томруулаа, тэгээд хойш нэг томруулаагүй юм байна. Oh my god, бүр. Арай амар лагдаж байна бүр. Йой, за pet үүдийн шалгая. Slot нь дөрөв юм байна. Grey mouse, snail. За, salmon cat иймэрхүү юм байгаа юм байна. Pet гэвэл. Тэгээ энэ л pet үүд нь иймэрхүү юмнууд байна. За, тэгээд интерес нэг master sprinkler байна. Тэгээд өөр юм байхгүй байна да. Тэгээд юу гэвэл би байна. Жижигхэн би. Тэгээд blue, за тэгээд иймэрхүү юмнууд байна. Тэгээд энэ хаачуу хаачуу хаана энэ? А, энэ юу вэ нэгсэн нэг юу вэ энэ ямар юу what энэ юу вэ? Тэгэхээр энэ чинь чи харъя да юуг нь. За, тав байгаа юм байна. Хооны юм бол тав байгаа юм байна. Тэгээд өөр эндээс авсан байх. За, энэ чинь харъя. Тэг 105% гарсан байгаа юм да. Бас амар ш. 0.5%. Sunflower. За, нектарин за мэдэхгүй юу ч унш яаж ч унших юм. Тиймэрхүү юмтай юм байна. Тэгээд өөр. За, тэгээд өөр ч юм гэвэл одоо тэгээд яг уу pepper байна. Pepper бас томруулгаа шин. А, энэ доор нөгөө нэг мөн мэлэн дарагдсан болохоос юу байгаа юм нөгөө нэг саний. Seed нь. За, тийм байна л энийг харъя.. За, seed-ийг харчий да. Seed, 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 seed юм алга. Тэгээд өөр чичээд gear шалгаад энд гоё юм байвал аваад өгчээ. За, байхгүй миний байхгүй. За, энэ аваад өгч. За, тэгээд ийм л акк байна даа. Монгол тэдээс гоё юм гэвэл Moon Blossom, Sunflower хоёр байлаа. Гэхдээ яг өөр гоё юм гэвэл өөр яг хэрэгтэй юм гэвэл юу вэ? Moon Melon байна. Moon Blossom, Sunflower, Moon Melon. За, Moon Melon ч бараг нэг хийх болох л та. Moon Blossom, Sunflower нь л гоё байлаа. За, тэгээ энэ удаагийн бичлэг энэ дууслаа. Энэ аккаунтанд хэдэн оноо өгөх вэ гэхээр би ер нь бол за 10-аас 1 6.5 гэдэг оноо өгч. За, тэгээд like, subscribe дараарай. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. Түр bye.